юуны төрөнд барилга замын одоо стандартыг хангах хэрэгтэй байна. Хийхээс гадна өмнө байсан хэрэгжээгүй стандартыг бас хэрэгжүүлэх хэрэгтэй. За энэ бол замаас гадна барилга байгууламжтай, төрийн байгууллагатай энэд хөгжлийн бэрхшээлтэй хэрэгжил ээлтэй авах хэрэгтэй. Ингээд гэрээсээ гараад ингээд хатуурч матан шуурж явахтаа явгууны зам амар хэцүүд багхгүй юу? Дээсээ шатаар битгаар аюух гардаг. Ардын булсын нүүд эмгэлэг байж тээ. Тэр хавийн зам бас аюул хэцүү хүндрэлтэй байдаг. Эмгэлийн зам амар аюул хэцүү юм. Явгууны зам. Би өөрө харааны бэрхшээлтэй хүн байм л да. Дуутай гэрлэн тохион чин бэрхшээлт үнтэй чухал юм л да. Ягаад үгүйл дуугараа бидний чигээр сонсоод харахуч гэсэн чигээр сонсоод гарч байгаа зам бол хүнд нь ийм гэрлэн тохио цорьлол энэ бидэнд тосчилж өгөөд их сайн байна. Хоёр нь болоод зээлийн хүртээмж яриад байгаа. Тэгэхээр шинэ хэрэгд одоо яг одоо жижиг дунд бизнес эрхэлдэг. Тэгэхээр зээл авахд хүртээмжгүй байна. Банкуудын шалгуур нь маш өндөр гэж ярьж байгаа. За үүндээ холбоотойгоор яг л нөгөө зээлийн мэдээллийн сангийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт одоо яг нийцсэж байгаа. Яг бол энэ одоо барьцаа хөрөнгө илүү шаардахгүй гэж болохоотой зохицуулт орсон. Илүү ононы системд орсон зохицуулт л да. Тэгээ өндөр оноотой ажилсууд одоо зээл авчаад тэгээ цаг хугацаанд нь төлдөг ажилсууд хоцрогдоогүй. Мөн одоо өөрөөс нь хамаарахгүйгээр одоо хоцрогдсон энэ зээлч нарыг бол урамшуулдаг. Урамшуулт нь одоо барьцаа хөрөнгө зав шаардахгүйгээр илүү уян хатан санхүү хөтлөмжийн нэмэгдэлтэй тогтцоолоор шилжих гээд байгаа зүйл л дээ.